Тэртээх 1914 онд Эрдэмтэн шагжгаан бүтээсэн 5.5-ыг харьцан 5.5 см хэмжээтэй ногоон дарахийн тууж бүтээл нь Монголын хамгийн жижиг ном тооцогддог. Уг номыг шагжгаан бүтээхдээ гэрийн өрхөө битүүлж нарны өчүүхэн тусан гэрэлд бүтээлээ тойрсон гэдэг. Тэгвэл яг одоо орчин үед та бидний унших дуртай номыг хэрхэн хэвлдэг вэ? Энэ талаар хамтдаа сурахцгаая. Хамгийн ихэнд ном хийнэ гэдэг маань ер нь бол мэдээж зохиогч номоо бичнэ. Тэр зохиогч өөрийнхөө бичсэн номыг хянаад бүх багчуудад зориулаа. За ингэ боллоо гэд боловсрлын юмнаас бас хиндэг. Тэр хяналт ингэ босны дараа одоо эцйн шатуул хөвлөх дамжлах шүү дээ. Тэгээд илэн болох гэж хөвлөх үйлдвэр дээр ирдэг. А тэрний хамгийн ихнийх нь болохоор юу хийгддэг вэ гэхээр номны их бэлтгэгддэг. Их бэлтгэснэ гэдэг маань одоо номных нь хуудасны ирэмб дарааг олох тийм өнгө дизайныг бэлтгэх тэр болгон дээр нь зохиогч багш нартай хамтарч тэрийг бэлтгэдэг. Их нь бэлэн болсон ном үйлдвэрлүү хэвлэх дамжлага руу ирдэг. Аа тэгээ хэвлэх дамжлага дээр ирснийхээ дараа бол эхлээд хавтан бэлтгэх одоо нэг өнгө шүүгдэнэ гэж ярьдаг хэвлэлээр тэр нь хийгдэн тэгээд хэвлэх машин дээр очиж хэвлэгдээд цаас болоод гараад ирснээр дэвтрэлх үйл ажиллагаа явагдав. Дэвтрэлх үйл ажиллагаан дээр нь бас нэлээд олон дамжлага явна л да. Тэр их нөгөө гарч ирсэн хууцудаа шалгах нь, хольж ингэж хооронд нь хавсарч ном болгоно, тэрийг буцаагаад наам, хамгийн сүлт нь огтлоод ингэж бэлэн ном болгодог. За тэр бүх дамжлагыг тэгээд ингэ үйлдвэр дотор ороод тийм сонирхцгаая. Ингээд саяны ихний дамжлаг болох нөгөө их маань бэлтгэгдэж байна. Энд одоо ингээд компьютер дээр өнгө дизайныг бэлтэн. Одоо ингээд байрлуулад хуудас бүрээр нь тийм нүүрний одоо нөгөө дизайн бүх юм. Тийм одоо ингээд бүх юм энэ дээр гарна. Үсэг, үгийн алдаа бүх юм энэ дээр ингээд хяналтад явчихна. Одоо энэ тийм одоо энэ ингээд их бэлэн боллоо гингүүт одо хавтан шаарддаг дамжлаг руу явна. Тэр нь болохоор монтаж гэж нэрлэгддэг л те. А ер нь хоёр юутай монтаж бас хоёр янз гэдэг л да. Шууд нөгөө нэг гараар бэлтэх, шууд машинаар бэлтэх. Манайх бол одоо шууд машинаар гаргадаг. CTP гэдэг. Тэр маань одоо энд ингээд дамжлаг нь явагдана. За одоо энэ саяын бэлтгэгдсэн их маань одоо энэ манай энэ монтаж хийж байгаа энэ бүгд төр ингээ хүрээдэрнэ. Энд бас ингээ шалгагдсан л да одоо саяах нь ингээ зөв өргөжч төмөр дээр гарахтаа яах нүгэ энэ дээр хинаад ингээд бас ингээ нэг л харчдаг. Одоо энэ гэж байгаад эндээсээ ингээ энэ шалдаг машин руугаа ингээ команда өгөөд хэвлэх хавтан дээрээ бэлтгэж гаргах гэсэн. За одоо ингээд команд өгчөд хэвлэлийн хавтан төмөр гэдэг манд ийм төмөр байдаг. Одоо ингээд ийм битүү цэнхэр харагчаад энэ маань ингээд хор واخгүй юу? Одоо нэгсэн доо нөгөө пилонк ингээд хар байдаг шүү дээ. Тэрнтэй адилхан ийм хар. Энэ дээр одоо энэ төмөр чинь ийш ороод энэ дотор бол саяын тэр компьютер дээр байсан зүйл маань энэ төмөр дээр буу.
Одоо тэгээ энэ машин дээрээс ингэж буугаад энэ дээр шаргатчаад ингэж дурсч ирээд энэ дээр сая тэр нөө цинкэр хор байсан да тий. Тэр цинкэр хорчин энэ дээр угаагдаад сая шаргатсан төр маань ингэж бэлэн болоод ингэж хөвсгөд бэлэн машины цинкэр хавтам маань одоо ингэж цинкэр хавтам маань ингэж сая тэр компьютер дээр байсан одоо номны хуудас энэ дээр ингэ буугаад гараад ирчихсэн болохгүй. Одоо энэ төмөр маань яг үгээр шууд хөвлөх машиндаа хийгээд хөвсгөд бэлэн болчихсон юм гэсэн. Нэг номны ингээ хуудсыг хөвлөхийн тулд ийм дөрвөн төмөр гарч ирсэн. Яагаад гэвэл одоо энэ зургийг гаргахын тулд дөрвөн өнгө ингээ нийлчихэж энийг гаргадаг байхгүй. Тэгэхээр дөрвөн өнгөөр ийм төмөр гардаг. Энэ одоо шар өнгө байна да. Ингээд энэ төсөв нь ингээ байж байгаа. Шар, хар, цэнхэр, улаан гэдэг дөрвөн өнгө нийлчихэж нэг ийм нүүр гарч ирдэг байхгүй. Тэгэхээр одоо 40 нүүртэй ном байлаа гэхэд хэдэн төмөр олно вэ? Дөрвөн дөрвөн ингээд тийм олон төмөр ингэж нэг ном хөвлөхийн тулд ийм олон төмөр ингэж авдаг. Тэр энийг яг дараа нь дахиад ашиглах боломжтой тийм нэг хавтаа. Аа, энийг бол юу яаж болно? За, энийг нөө ингэж сэвэрлээд хамгаалчдаг ийм бодис үү гэхгүй. Энийг одоо ахиж ашиглана. Энэ номыг ахиад хөвлөнэ гэх юм бол тэр бүр ингэж сэвэрлээд тавьчих болно. Тэгвэл ахиж ашиглаж болно. А, тэрний зүйл хавтан бол ерөөсөө энэ цэнхэр хавтан болоод бүгдээр ингэж хэрэглэгдсэн тий. Одоо ингэж харан угаагдаад нэг ингээд гарцсан бол энэ дээр ахиж юм бууна гэж бод байхгүй яг энэгээрээ ингэж байна. За одоо тэгээд энэ төмөр манд доош хөвлөх цех дээр очино. Одоо шууд цаас руу. Тийм, хөвлөх цех дээр цаас руугаа биш. Хөвлөх машин дээр очино. Том хэмжээгээр ингэж ярьж байгаа байхгүй. Энэ цаасыг одоо хөвлөлийн машин дээр хөвлөх хэмжээгээр ингэж ортолж бидэж өгдөг. Сая одоо хавтан маань гар дээр бүтэн болсон учраас одоо цаасан дээр буудсан бол цаас ингэж огцоод бүтэж өгдөг. Одоо тэр машин дээр цаас огцоод зүгээр бидэн ном болсон хойно бас энэ авто машин дээр ингэж огцоод бүтэн болсон. Яг ямар хэмжээтэй хөвлөж байгаа яг юм. Одоо ер нь сурах зүйлч юм бол А4 хэмжээтэй л шүү дээ. А4 хэмжээтэй номыг гаргахын тулд сая ингээд нэг төмөр дээр хоёр нүүр байсан тийм ээ. Тэр чинь А3 хэмжээтэй. А3. Тэр энэ цаас маань өөрөө А0 гэсэн ийм хэмжээтэй болохгүй ийм томороо. Одоо энэ цаасыг хөвлөсөн битгийн тулд А3 болгож өгнө. Энэ болохоор цаас болтдог юм шиг. Аха. Тэ энэ одоо ингээд номны хавхас хавхсаа тий энэ хавхсын цаасууд юм зузаан цаас байх та. Ягаад гэвэл нэг хавхас ч тий эцгээ сайн байх хэрэгтэй учраас одоо ингээд нэг даралтаар энэ зүг цаас ингээд байна. Ва. Энэ цаасыг нөө өргөж дийх учраас энд ингээд нөө юу вэ? Зор зин нөө хавхсаар хавхсаа тэр энэ дэр ингэ өнхрөө өнхрөө бод. Аа за за. За одоо ингэж огтлогдоод бэлэн болсон цаас маань хөвлөх машин дээр очино. За одоо энэ ингэж нэг ийм том цааснаас чи А3-аараа 8 шиг А3 гаргаж ирсэн. Нэг ийм тавхга том юм 8 номны хавц гаргаж ирсэн гэсэн үг шүү дээ. За хавцууд бэлэн болчихлоо тий. Одоо ингэж цаас маань бэлэн болчихлоо. Цаас маань бэлэн болчихлоо. Одоо ямар байна? Одоо саяын том цаас маань ингээд бэлдэж бэлдээд ийм хэмжээтэй ингээд болцсон байж гэн. Энэ болохоор доторлын нөгөө юу нэг нь одоо болохоор доторлын хуудсан цаас цаас болно тий. Саяных болцсон юм шиг.
За одоо нэг манай хэвлэлэг машин байна. Жинхэнэ одоо нөгөө саяын цаасан дээр чи номыг хэвлэж гаргах машин маань энд байна. За. За одоо саяын уу шаргалдаад гарсан хавтан чи энэ уу шүү дээ, тийм ээ? Аха. Одоо энэ хавтан маань яаж гүхэр энэ машин руу ингээ орно. Энэ машин чи ингээд өнг өнгөө рүү байгаад та одоо ингээд хөх шар улаан хар гэдэг ингээд дөрвөн секц байгаа. Энэ утгад олоонууд дөрвөн өнгийн төмөрчин ингээд энэ секц секц рүү орчин. Одоо энд болохоор ингээд нуу саяын бэлэн болсон хавтангуудаа хөвлөхөд бэлэн болгоод машиндаа хийж өгч юм л та. Одоо номчин олон хуудастай шүү дээ. Тэгээ нөө хуудас болгоно хөвлөхийн тулд нэг хуудсанд ингээд дөрвөн төмөр орно гэдэг чинь хуудас хөвлөх тоолондоо энэ дөрвөн төмрөө салж ингээд машинаа цэвэрлэж явуулдаг. Тэгэхээр нэг ном хөвлөх хичнээн хугацаа шаардахгүй. Эндээс харах юм л та. Ингээд бэлтгэсэн. Одоо ингээд цаас маань энд ингээд бэлтгэлдээд ингээд байж байна. Одоо энэ цаас чинь одоо машин руугаа орж ирэнгүүтээ цаг талдаа ингээд тэмдэгтээд гараад байна шин. За одоо цаасаа За одоо ингээд хөвлөсөн тэгээ цаасан дээрээ. За саяны нөгөө машин руу орсон цагаан цаасан дээр чи ингээд хөвлөлтөө гараад байна. Одоо тэр яг хэлээ дараагийн нэр хэмээн. Одоо энд ингээд хөвлөлтөөд гараад ирснээрээ Одоо энэ чинь ном болсон шүү дээ. Аха, нэг хуудсууд одоо энэ номны хоёр хуудас байгаа. Аха. 400 хуудастай ном байх юм бол 200 ин цаас байна. Тэгэхээр чи ард дээр ахад энэ нүүр гаралтай. Тэр нэг 4 нүүр гахаад 100 ин цаасыг одоо нийт үлч ном болно. Одоо тэр нь дэвтэрх замшлаг дээр явна. За. Заатан саяын нөө хөвлөд гарч ирсэн хуудаснууд ч одоо энд ингээд шалгаж байна. Дунд нь хаяатаа байна уу? Дистралаар нь тийм. Дистралаар нь биш. Одоо энд чинь ингээд шалгаад дунд нь нөгөө өнгө нь өөр байна уу? Алдаа гарч ирэх үгдгэн эндээс ингээд шалгаад за одоо энэ ингээд ямар ч алдаагүй энийг бидний ном болох боллоо гэх. Бидэн боллоо гэх. Энэ ихний дамжлаг. Дэвтэрлэг манаас олон дамжлагтай. За ихний дамжлаг нь шалгах. Дэвтэрлэг нэхэр яг юу гэж үг лээ? Дэвтэрлэг гэдэг маань одоо ном бидэн болох. Шэна ингэ дэвтэр болох шэна гэсэн үг. Ой, ном болох шэна гэсэн. За одоо дараа нь хааш явах вэ? За ингэ шалгаад бидэн болцсныг одоо энэ ингэ холдог машин. Саяын хуудас болгоны чинь ингэ тавиад өгчүн. Одоо энэ 10 төрлийн хуудас байгаа шүү дээ. Аха. Одоо эдгээр чинь дээр дээрээсээ давхруулаад ингэ нэг ном болоо гараад ирэх болохгүй. Аа, за за. Одоо энд ингэ гарч ирчихэв. Эднээс чи ингэдэ энэ машин чи өөрөө нэг нэгийг давхаад ингэж аа за за нэг нэгээр давхарлаа гаргаад ирэх болохгүй аа за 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 дистрал нь нөгөө гараад ирэх юм байна тий Тий дистрал нь энд ингэ тавиад өгсөн байна шүү Ингээд ийшээ ингэ давхарлаа давхарлаа холигдоод гарч ирчихсэн холигдоод гарч ирсэн номнууд маань яасан гэхээр тэр машин дээр ингээд давхарлаа давхарлаад гараад ирсэн шүү дээ. Тэрийг одоо ингээд ном номоор нь ингээд салгаж байгаа юм. Одоо ингээд салгаад салгаад ингээд зөрүүлээ зөрүүлээ тавьчих моц. Ингээд ингээд салгаад тавьчихдаг байхгүй. Тэгвэл тэр чи сая яасан гэхээр ингээд нийлсэн юмнууд байгаа шүү дээ.
энийг ингээд нэг нэг номоор нь ингээд салгаад ингээд тавина. А одоо энэ хуудас маань ном маань 100 хуудастай гэж үзэх юм бол сая машин маань 10-10 хуудасаар нь хэлж гаргаж ирж байгаа шүү дээ. Тэгэхээр 10-10 хуудасаар нь ингээд салгачаад буцаагаад нөгөө 10-10 хуудасаа ингээд нийлүүлнэ. Нийлүүлэх шүү дээ. Нийлүүлнэ шүү дээ. Одоо тэнд ингээд нийлүүлээд тавьсан байна л да. Тэгээ нийлүүлж тавьсныхаа дараа яах вэ? Тэр буцаагаад дахиад шалгадаг. Дунд нь одоо хуудасных нь дугаараа зөв явж гэнэ үү? Ингээд давхралтад өөр хуудас орсон байна уу гэдэг ингээд шалгаад дэвтэрлэгээний мухаа дэвтэрлэгээний хүмүүс мөн одоо ингэ шалгаад суучин тий. Энэ одоо ингэ бэлэн ном болгох гэж байгаа байхгүй юу? Тэгээ нэг яадаг үхээр ингээд тамглаад муутагаар энэ ном одоо ингэ болцсон. Одоо энэ ном яахад бэлэн болсон гэхээр таунд наг бэлэн болж байгаа байхгүй юу? Дараагийн нэмжлэг цав. Тий, одоо дараагийн нэмжлэг цав. Гэтэ энэ сая ингэ нэг бэлэн болохын тулд яаж юм гэхээр 10 удаа сая машин дээр 10 удаа хөлөөд 10 удаа хөлснөйгөө ингээд игнүүл тавьж байгаа буцаагаад ингээд нийлүүлээ. Тэгээд ингээд ном болгосныхаа дараа ингээд шалгаж байгаа байхгүй юу? За ингээд шалгаад. Ингээд шалгаад хуудасныхаа шалгаа хийгээд одоо энэ номонд ингээд алдаа байхгүй наахад бэлэн боллоо гэж үздэг юм бол ингээд тавьдаг чинь. Тэгээд ингээд тавьж өгснөй дараа яаж вэ гэхээр одоо энэ номон дэр ингээд нэг хуудсан дээр хоёр ном харагдаж байгааз. Анхны цаас бэлдэж өгсөн машин маань голоор нь хуваагаад ном болгоод байгаа шүү дээ. Нэг нэг анас чи ингээд одоо ингээд нэг юмнаас хоёр ном гарна. Тийм байгаад энд дээр нэг ном, энд дээр нэг ном байгаад ингээд голоор нь зүсгээр ингээд хоёр ном гараад ирчих байгаа байхгүй юу? Одоо ингээд голоор нь зүссэн байгаа нь энэ байна л да. Ингээд хоёр ном гарна. Энэ маань одоо яг ингээд цавуунд бэлэн боллоо гэсэн үг. Ингээд нэг ном, ингээд нэг ном гэд ингээд. За одоо ингээд тавруу ахын тул бас нэг яах вэ? Нэг нэгээр нэг салгаачих юм ааш шүү дээ. Тэмдэд гаргасны дараа яг ном болгохын тулд маш их ажиллагаа хийж байгаа. Харин тийм байна. Тийм. Одоо ингэж тавууд нь тий. Одоо энэ ингэж тавуудах гэдэг ингэж зөрүүдээ зөрүүд ингэж бэлдээ тавьсан. Зөрүүлээ зөрүүлээ. Тий. Яаж одоо яг тавуудах процесс нь яаж явах вэ? За одоо тавуудахын тулд номныхаа хавцыг нь машиныхаа эндт ингээд тавиад өчлөө машин манай энэ машин маань бас ингээд авсан. Энд дээр ингээд нөгөө бүх тохиргоогоо хийгээд өчлөх болохгүй. Одоо энэ одоо энд бол тий энд бол одоо ийм өөр ном наа. Энэ үү тий. Энэ шилнийхаа цаг ингээд энэ машиндаа ингээд хийгээд өчнө. За. Одоо би ийм хэмжээтэй ном наах гэдэг шүү гэдэг нь өөр машиндаа тий ингээд хийгээд өчнө шүү дээ. Тэгээд тэндээ хавцаа тавиад өчнө. А энэ дээр бол тий нэг л хүн ажиллахад болдог машин л да. Яг тэр энд ингээд өөрө команда өгөөд хүмүүс юу хийх вэ гэхээр энэ тэгээ танаас цавуудаг да тэгээд яг ингээд номны хэмжээгээр нуглаад гараад ирэх юм энэ яах вэ? Одоо эндээс ингээд нэг сая октоо тавьсан ном байна шүү дээ хавцгүй ном. Тэрийг энэ шин ингээд хийгээд өгөнгүүт хавц маань эндээсээ машин руугаа орж ирээд энчээ цавуу ингээд хөөгээд одоо тэнд ингээд хавцаа ингээд бариад авч байгаа. Тэгээд буцаад энэ доор ингээд гараад ирчих واخгүй бэлэн болоод. Энэ яг голынх нь яг хэсгийн цав юм. Тий, энэ цав юм тий. Цавын дэгүрээ гүгээд хавцан дээрээ очоо. Хоёр талаас уулзаад. Ноо, зам чи өөрөө ингээд цавгаа түхэд хавцан дээрээ очиж байгаа байхгүй юм уу? Хавцан ингээд бариад авч байгаа юм. Тийм ээ. За. За, цавуудчлаа. Одоо дараагийн амжилт цавуудаад. Цавуудаад гараад ирэхээр одоо номны мань хавц. Ингээд ийм илүү энд ингээд юм арцгар ингээд ийм байгаа. Аха. Одоо энийг яг ингээд хүүхдүүдэд очиход бэлэн болгох юм тул эдгээр нь ингээд авч байгаа. Ингээд хөшөөд авч байгаа. За дараагийн дамжлага юу? За одоо хамгийн эцгийн дамжлага маань октоо буцаад нөгөө нэг. Анх хөвдөлт бэлтжсэн дамжлага дээр буцаад ирчихв. За одоо ингээд нөгөө наасаа бэлдсэн ном маань. За одоо ийм байгаа шүү дээ. Аха. Одоо энийг гоё ингээд тэгшин ном болгох юм. Бүх ирэмгийн тэгшин болгож гүн тий. Одоо нөгөө нэг анхны цаас машин дээр ирээд одоо энэ нь яг сүлийн дамжлага уу? Энэ бол сүлийн дамжлага. Энэ дээрээс автоод ингэж боогод боогод гарах гэсэн юм болохоор тэгээд хүүхдүүдийн гар дээр очих гэсэн юм байна тийм. Хүүхдүүдийн гар дээр. За. Энэ яг сайн нэг номны хэмжээ бас ингэж автоматар өгчсөн үү тийм. Номны хэмжээг энэ дээр өгчсөн. Энэ нь яг ийм хэмжээтэй байхдаа шүү өргөн нь ийм өндөр нь юм байна. Хэмжээгээ өөрөөр өгчихвэл автоматар авах юм шиг.
За ингээд за одоо ингээд хүүхдүүдийн нар дээр очиход ингээд бэлэн ийм гоё ном ингээд гараад бэлэн боллоо. Үнэхээр гоё сайхан гоё үнцэртэй гоё цаастай юм тий. Та нар ер нь энэ банда бор цаас хэрэгдэг болж тий. Тий ер нь бол одоо нөгөө тавигдчих байгаа шаардлагач гэсэн юм байгаа да. Энд чинь нөгөө нэг бусад номыг бодвол ингээд барихд ч гэсэн юм хүнхүү хүнхэн байна тий. Тийм ээ. Тэгээ дүрхүр ангийн математикийн ном бол бэлэн боллоо. Ингээд бэлэн боллоо. За баярлалаа танд. Номыг бүтээхэд маш олон хүний хөдөлмөр цаг хугацаа зарцуулахыг үзэгч хүүхдүүд та бүхэн харлаа. Тэгэхээр номоо хайрлаж, номноосоо маш их олон мэдлэгийг олж аваарай. Би баг байхдаа 9 сарын 1-нд форма өмсөд хичээлээ явна гэхээр сэтгэл маш их тогтолдог байсан. Миний бодлоор сурагчид дүрмт хувцаараа ижилсээд хичээлдээ явах нь тэдэнд урам зориг өгөх байх. Сүүлийн үед дүрмт хувцсны талаарх маргаан цөөнгө гарах болсон. Харин Монгол улсын боловсролын хуулинд энэ тухай хуульчлан заасан байт юм байна. Бага дүнд боловсролын тухай Монгол улсын хуулийн 17-р зүйлийн 17-ийн 3 дахь хэсгийг үндэслэн ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дүрмт хувцс нь хүүхдийн нас, бие бэлдрийн онцлогт тохирсон, материал нь эрүүл ахуйн шаардлагат нийцсэн, сургуулийн таних тэмдэг бүхий байх ба сургуулийн орчин дахь гэр бүлийн нөхцөл байдлын ялгаатай талыг арилгах зорилготой байна. Сурагчийн дүрмт хувцсыг боловсролын тухай хуульд дүрмт хувцстай байна гэж зааснаас бус нэгцэн загвар зааж өгөөгүй байдаг. Иймд загвар болоод хангалтын асуудлыг төрөөсө батлах боломжгүй бөгөөд сургуулиуд өөрсдийн дүрмт хувцаа хийлгэх кампана эцэг эхчүүдтэй хамтран сонгодог. Сүүлийн үед зарим сургуульд ерөнхий хэв загвараас татгалзан үндэсний хэв маяг бүхий дүрмт хувцсыг сонгон хийлгэж хэрэглэх болжээ. Үүний тод жишээ нь Соён баг сургуулийн дүрмт хувцс юм. Тэдний гаргасан загвар энгийн бөгөөд хөвгүүд нь хантаац огт нь ууж өмсдөг. Энэ нь ямар ч дүрмт хувцснаас дутгааргүй бие тэмдэгтэй хөнгөн. Сонирхуулахад уг дүрмт хувцс нь бусад дүрмт хувцстай ойролцоо үнэтэй бөгөөд 20,000-аас 22,000 төгрөгөөр үнэлэгддэг. Сүрэгчийн дүрмт хувцс үйлдвэрлэдэг үндэсний үйлдвэрлэгч компани улсын хэмжээнд 10 гаруй байдгаас энэ жилийн дүрмт хувцсны загвар, хийц, үн ханшны талаарх мэдээллийг Батзүү компаниас тодрууллаа. Дүрмт хувцсны одоо материалын онцлог талаар нь ярих. За ер нь бол манай Батзүү компани ер нь бол сурагчийн дүрмт хувцс үйлдвэрлээд 10 гаруй жил болж байна. Энэ хугацаанд ер нь сурагчийн дүрмт хувцсны хамгийн гол зүйл бол материал гэж үзэж байгаа. Тийм учраас материалынхаа тал дээр бол маш их анхаарал тавьж байгаа. Сүүлийн одоо 2 жилд бол нэлээд одоо материалтай тулж ажилласны хүчинд бол 2-3 янзын одоо тийм онцлог материалуудыг сонгосон. Нэгдүгээрт бол одоо хүүхдүүд манай одоо цаг үеийн онцлог бол өвөл голцоо манай хүүхдүүд мань хичээлдэг учраас даав нь бол нэлээд сайн чанартай зузаан байх шаардлага гарч манай эсэх хүүхдийн саналтай тэрэндээ толгуулаад манайх тусгайлан одоо Шанхай хотод зузаан одоо тийм даав захиалж хүүхдүүдтэй одоо хийж байгаагаараа бол бас маш их даваа тал болж байгаа. Тэгээ ер нь бол хүүхдийн даавн дээр бол бас дээр нь бол нэлээд загвар бол бас нэлийн татгаж өгөхтэй тийм ээ. А тэгээ нүлээ олон одоо шийдлүүдийг бол манайх гаргасан байгаа. 2009-11 онд бол энэ нь бол нэлийн одоо манай эцэг эхүүдийн сэтгэл нэлийн нийцсэн байгаа. Жишээлбэл одоо замын сагдагийн газар нийслэлийн хүүхд залуучдын газартай хамтраад манай одоо хүүхдүүдийн бага насны хүүхдүүд нэлийн осолд өртөж байна тийм учраас одоо хүүхдүүдийг одоо осолд хөтөлөх талаас нь одоо сурагчийн дүрмт хувцсанд нь тодорхой хэмжээний одоо бас нэлийн шийдлүүд хийчихсэн. Энэ бол одоо гэрэлтүүлдэг материал.
Тэгээ энийгээр хийж өснөр бол хүүхэд бол бас ганцаараа бие авч явахд тийм ээ. Одоо ямар нэгэн бие авч явах одоо хөнгүүгээс одоо нэлийн их машинд ариулж байгаа тийм одоо судалгаа байгаа. Ослоос тийм учраас тэр гэрэлтүүлсэн металл хийж өснөөс ойгоод тийм ээ. Тэр бол шүнж одоо шүн өдөрч гэсэн наранд бол ингэж ойчгч хүүхдийн энэ бол одоо хүүхэд явж байгаа гэдгийг бол илтгэж байгаа тийм ээ. Энийгээрээ бас нэлийн хүүхдүүд өмсөж тий өмсөж бас нэлийн энэ юуны үр дүн бол харагдаж байна гэсэн ийм судалгаа бол бидэнд ирсэн байгаа. Энд бол бас бид нар их талархалтай байгаа. Юу нүн ханшийн хувьд ямар байх вэ? Ер нь бол одоо үн ханшиг бол сургууль эцэг эхийн зөвлөл компани гор бол халдсан тохиолдож байгаа үнийг гаргаж байгаа. Жишээлбэл одоо ингээд кодтой хуцнууд байгаа л да манайх ингээд шин загруудаа жил болгон гаргаад тэрийгээ бол эцэг их сургуулиудад бол сурчлагаагаар үзүүлдэг юм байна. Тэгээ тэрэн дээр хамтсан одоо ярилцлага хийгээд а ер нь бол бид бол нээлттэй манай бүх юм нээлттэй те 1 метр даава хитэн төгрөг гэдэг нь те тэгээд дээр нь оюуны хөлс нэмээд манайх бол зах зээлийн үнээс одоо хит их үнэтэй байж болохгүй тийм ээ тийм учраас бол ер нь бол боломжийн үнээр дээтл нь одоо ахлах ангид 30,000 бага ангид 25,000 3 ос нь одоо 25,000 төгрөг тий а тэгээд дээр нь бол цагаан самц зангианууд бол бас зарим нэг хослолт болол үн төлбөрөөр дагалтж байгаа. Тэр энэ цагаан цамц сураач гээ гэрн зангиагаар юм яаж хий. Та нар өөртөө хийдгүү одоо гаднаас. Ер нь бол цагаан цамцыг бол манайх шанхаад үйлдвэрлэдэг л те. Яагаад гэх юм бол бусад цамцыг бол бас хамгийн гол нь дотор өмсдөг цамц дөрөнд хувц маань бол хамгийн гол нь хүүхдийн эрүүл ахуйд маш одоо өндөр шаардлага тавьсан байх хэвээр. Тийм учраас бас манайх шанхаа хотод цагаан давааны одоо тусгай үйлдвэрт үйлдвэрлүүлээд манай бүх цамц бол одоо давчнаар ялгагддаг л да. Тэгэхээр бас одоо ингээ үйлдвэрлэл явагдаж байгаа юм чинь тодорхой бас нэг засвар юм уу тий? Тэгээ таарахгүй гэсэн юм гарч ирвэл та нар юм бас яаж хүлээж байна? Яг энэ одоо дэлгүүрийн хажуудалт бол шууд засваруудын газар дээр нь хийж өгөө явуулж байгаа. Тий. Дэлгүүрийн хажууд бол манай аялын одоо жижиг цех бол бас ажиллаж байгаа. 2008 онд байна уу танаа турмалын ингээ та тэр талаас Яг нь ер нь бол төрмөлгийн гээд чулууг бол манахаас бусад орн бол бүх төрлийн одоо зүйлстэй одоо өмсөж хэрэгдэж байгаа зүйл тий гар утас бичиг хэрэгсэл одоо хүүхдийн хувьд бол цүнх мөнгө бүхэл төрөлд бол хэрэгжилж байгаа л да. Төрмөлгийн чулуу маань одоо юугаараа хүний биед хэрэгтэй гэдэг юм бэхээр хүний одоо тэр биенээс гарч байгаа муу имийг ялгаруулж одоо өөртөө шингээж идэг ийм чулуу байна л да. Тэрхүү нийтэд бол ингээд юу ацсан нээлттэй хийчихсэн. Тийм учраас манах одоо Японд багшиж үзээд А ер нь бол хүүхэд маань өдрийн одоо ингээд бүтэн 6 цаг хичээлдэж шүү дээ тийм ээ хүүхэд. Ингээд 6 цаг хичээлэх хугацаанд бол хүүхэд маш их ядардаг юм байна. Хөлс хүчний их гарддаг юм байна тийм учраас ер нь дөрөв дугаарчийн дотор талынх нь одоо ангиудад нь бол тийм ээ жишээлбэл их хөлс гадаг суугаа тий ар талын хэсгэндт бол жижигхэн эмчээгээр нутаг хэмжээгээр байлуулсан. Энэ нь бол хүүхэдтэй бол одоо бүх юм нь бол өөртөө шингээж авж байгаагаараа бас нэгэн их ачаал бүтлээ өгч байгаа. Жишээлбэл одоо хүүхдийг ядарч хахад бас тий ядаргааг нь бол амрааж өгдөг юм уу тий олон ийм нээлтүүд байгаа учраас бас бидний бид нар бас энэ талаар бол туршиж үзээд хүүхдүүдэд бас нэвтрүүлж байгаа. Энийг бүрээ бас их давуу тал байна.